За, Ховд аймгийн Алтай сумын дугт 100 жилийн хойд зориулсан хурдан их насны мөрдийн уралдаан төхөөрөмжин дээрээс эргэж байгаа тэр торгон мөчийг үзэгч та бүхэндээ харуулж байна. За, Өвөрхангай аймгийн үе Цолмонгийн хурдан онгор морь аймгийн алдартай Жаргалсайханы хурдан шарган морь голд явж байгаа харагдаж байна. За, энэ цагаан арал тамгатай бор морь нэг ороод ирсэн. За, үзүүр нэг 3 хэвэр мөр нэг хар морь гараа явчихсан шүү. За, Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн хойд зориулсан хурдан их насны мөрдийн уралдаан ямар ч байсан бодлоо маргаангүй сайхан эргэлээ. За, 183 номертой цагаан усан тамгатай хээр мөр наагуур орсон, 163 номер юм уу? За, 163 номертой хээр мөр. За, Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн хойд зориулсан хурдан их насны мөрдийн уралдааны 163 номерт Ховд аймгийн Булган сумын байж Мөнхтөрийн хурдан алтар мөр гараад ирлээ. За, номергүй үгтэй хээр мөрийн наагуур явж байна. За, энэ ч бараг 50 чөлгүүдээ тэр цаагуур явж байгаа Мөнхтөрийн хурдан хээр мөр. За, энэ ч яасан урдуур уралддаг юм бэ? За, энэ голынхоо уг нь хойд талаар гаргасан чиглүүлэгчийн машин яасан юм бол доо, энэ чинь хэтэрхий л урдуур уралдаад байгаа шиг харагдах юм да. Тэгээд мэдж идэг юм байгаа байлгүй дээ. За, голын урдуур гарчвал энэ толгой урдуур гарчих юм бол бас жаахан эвгүй шүү дээ, газрын баримжаа бол. За, 216 номертой хүрм мөрийн голд яваад байгаа харагдаж байна. За, 216 номертой Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн ойн баяр наадамд тоосоо өргөж байгаа 58 алтан дурд байгаа. За, 58 алтан дурдаас 216, за бүртгэл дээр 216 чаар юу юм бол доо, 217 номертой шагаагийн хээр гэж харагдаад байна. За, 216 номертой хүрм мөр бол бүртгэл дээр байхгүй мөр байна да энэ. За, 206 номер бол Ловолт аймгийн шарган лог дөржийн өрнө гэсэн байна. За, их л урдуур явлаа да. Энэ тэгээ энэ голынхоо яг эргээр уралдах шиг болох юм их насны мөрдийн уралдаан чиглүүлэгч ерөөсөө байгаагүй. За, одоо ингээ зам дагуудаа явж байгаа дээшээ үзүүр гараа явчихдаг юм болоо да. За, нилээ эвгүй огцом өгсөж гарan да энэ. За, 120 хэд юм бэ? 120 номертой бор мөр энэ гарч ирсэн харагдаж байна. За, энэ их насны мөр бол хамгийн холоос уралдаж байгаа. За, голын энэ баруун тал сүрхий бударгантай. Голын хойд бол энэ бударган дундуур гараад зам болоод бас нилээ. Эхний нэг 5 км орчим зай бол бас жаахан чанга шүү. Ер нь 58 артлан дурт олон мөр мордож байгаа. За, энэ бударганы нугачаа гаргаж байгаа. Тэгээд үзэгч та бүхэндээ үзүүрийн мөрдийг сайхан харуулнаа. За, Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн хойд зориулсан хурдан их насны мөрдийн уралдаан 58 алтан дурт уралдаж байгаа. За, одоо бол газар зам сайхан болоо явчихнаа. Зам сайхан жигдрээд үзүүрийнхээ морь дээр очиж үзэгч та бүхэндээ сайхан хэний ямар хурдан түмэн өнгөнд гарсныг танилцуулнаа. За, морьд бол сүрхий цуварч одоо энэ өгсүүр дээр голын хойд талын өгсүүрийг гараад, за энэ хэдэн бударган дундаас цаашаа нэгт гарчих юм бол тэгэхээр зам аятайхан сайхан болчихноо. Соёолонгийн тавил дээрээ цаашаа бол ер нь зам сайхан болоо явчихна. За, энэ нөгөө Өвөрхангайн Жаргалсайханы шарган мөрийн явж байгаа харагдаж байна да. Ховд аймгийн Алтай сумын яриад аймгийн алдартай Жаргалсайханы хурдан шарган мөр явж байна. За, Өвөрхангайн Цолмонгийн хонгор морь бас үзэгдээд өнгөрч байна. За, өнгөний хэдэн морь бас нилээн цуварчихсан юм байна да. За, 58 тоо ер нь 60 гараа явчихсан байхаа их насны мордын бүртгэл дээр бол 58 морь харагдаж байна. За, одоо эндээс нэг 2 км уралдаад Соёолонгийн тавил руу энэ үндсэндээ орж ирж байгаа шиг байна. За, гараан дээрээс нэг 3 км уралдаад сүрхий өгсүүртэй юм байна. Голын хойд талын өгсүүр. За, өгсүүрийг гараад тэгээд цаашаа бол зам сайхан жигдрээ явчихнаа. За, 198 номертой Зээрдмэр энэ голд явж байгаа харагдаж байна. За, 198 номертой Ордон Зээрдмэр. За, бүртгэл дээр одоо Ховд аймгийн Алтай сумын үеч мөнгөн шагаа өрн гэдэг мөр юм байна. 202 номертой хар мөр энэ гол дээр ирсэн харагдаж байна. За, 202 номер ч одоо өчигдөр бас их зарлагдаад байсан номер доо. За, 202 номертой хар морь энэ Ховд аймгийн Булган сумын үеч Булган баярын хордоо хар мөр байна. За, Ховд аймгийн Алтай сумын төг 100 жилийн хойд зураас хурдан их насны мөрдийн уралдаан гараан дээрээс бодлого маргаангүй сайхан эргэж байна. За, 202 номертой Ховд аймгийн Булган сумын яач Булган баярын хурдан хар морь тарагдаж байна. За, 42 номертой за 30 хэдийн багцаагаар явж байгаа морьдыг үзэгч та бүхэндээ харуулж байна шүү. За, зам бол одоо сайхан жигдрээ явчихнаа. Цаад талаар нь 207 номертой хар морь гарч ирсэн байна. За, 207 юм уу 201 юм уу? Хар морины номер. За, 207 номертой юм байна. 207 номертой хар морь нэг 20-ын багцаа. За, энэ Говь-Алтай аймгийн Баян уулсын Хадбаатарын хурдан хар морь байна. Энэ аймгийн алдартай Хадбаатарын хурдан хар морь байх нь да. За, 246 номертой хонгор морь байна. За, 246 нь өчигдрийн бас л их л дуудсан номернуудын нэг шүү дээ. За, 246 номертой хонгор морь гараад ирсэн байна. Энэ бол 20-ын багцаагаар явж байгаа морьдын нэг. За, 246 номер байдаггүй дээ бүртгэл дээр. Ховд аймгийн Булган сумын Инкөлтийн хар морь 247 гэсэн 246 номер бүртгэл дээр байхгүй юм байна. За, урагшлаа да өнгөний нэг 10 номер дээр нэг очие. За, 115 номертой хээр морь нэг 15 6 дээр гарч ирсэн урагшилж байна. За, 115 номер Ховд аймгийн Алтай сумын. Отгонжиргалийн хурдан хэврэмэр наад талаар нь яваад байгаа юм байна. За цаад талаар нь 165 номертой арал тамгатай юм уу да. Хөх бормор гарч ирсэн байна. За 165 номертой арал тамгатай бормор нэг 16 7 дээр явж байгаа юм шүү. За арал тамгатай бормор бүртгэл дээр 165 номер чинь за Ховд аймгийн Алтай сумын гүйч Бадамхүүгийн хурдан бормор юм байна. Бадамхүүгийн хурдан бормор. За цаад талаар нь Бадамхүүгийн хурдан бормор яваад байгаа. За наад талаар нь 115 номертой сайхан халтармар гараад ирсэн. За Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн оюун баяр наадмын хурдан их насны мөртийн уралдааны за 4 8 12 15 мөр хөндийнхэн гараа явчихсан байна. За өнгөний мөрдөн дээр очиж үзэгч та бүхэндээ харуулна да. Монгол улсын алдартай байж Бөхчлөөний Баатар бүлэг өчигдрийн соёлынгийн уралдаанд унага хоёр нэг нь түрүүлж нэг нь хайрагдсан. Өнөөдөр 3 их насны мөр оруулж байгаа харагдаж ирсэн да. Мордуулж ирсэн. За улаан хамартай хазаартай хоёр сайхан шар хээвэр мордуулж ирсэн. За 146 чинь нөгөө Магсрын ганцагтын номер шүү дээ. Жандун тамгатай хээвэр гараад ирсэн байна. За 146 номер өчигдөр бол Магсрын ганцагт шүд соёл насны мөрдийн уралдаанд хээр хүрээгээ хайрагдуулсан шүү дээ. За 146 номертой хээр хүрээ энд гараад ирсэн. За бүртгэл дээр байхгүй юм байна. Харамсалтай байна да энэ 146 номертой хээр. За 18 номертой хээр мөр цаагуур нь яваад байгаа 223. За 223 тэй Өвөрхангай аймгийн Цолмонгийн жижигхэн хонгор мөр орж ирсэн. Энэ гол дугаа хонгор мөр нь Цолмонгийн хонгор мөр юм байна. За 146 номертой Жандун тамгатай хээр мөрийг л таньчмаар байх юм да. Бүртгэл дээр бол огт байхгүй мөр байх юм. За жижигхэн хээр мөр энэ бол урагшлаа явах л одоо байна да хээр мөр. За Цолмонгийн хонгор мөр Жандун тамгатай 146 номертой хээр мөр энэ голд явж байгаа. За 193 номер байна. За 193 номер чинь дөрөв харагдаж байсан шүү. За Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн хойд зориулсан урд их насны мөрдийн уралдаанд мөрдсөн 193 номертой. За хонгор мөр жижигхэн хонгор мөр энд яваад байгаа. За 192 бол байна. 192 шар гэсэн. За 192 хонгор Ховд аймгийн Дарви сумын гүйч Батлагрын хонгор мөр юм байна. Ховд аймгийн Дарви сумаас ирж уралдаж. Өчигдөр Дарвийнхаа одоо их сайн наадсандаа хонгор цаахар Нямгэрэлийн цаахар гэдэг үрээ бол үзүүрлж уралдсан соёлынгийн уралдаанд ам хүүзэнд оролцсон. За энэ Ховд аймгийн Дарви сумын Батлагрын хурдан хонгор мөр байна. Урд талд нь 133 номертой. За 133 номертой хээр мөр гараад ирсэн урагшилж байна. За 11 дээр явж байгаа энэ мөр бол Ховд аймгийн Алтай сумын Өсгөрийн хээр мөр байна. За Ховд аймгийн Алтай сумын Өсгөрийн хурдан хээр мөр энэ 133 номертой мордсон. Энэ хийн дээр ганцаараа яваад байгаа харагдаж байна. 11 дээр явж байгаа юм байна. За өнгөний 3 6 9 10 мөр мөн дүүхэн. За өнгөний тэр сайхан хөдлөөд байгаа хүрмөрөн дээр нэг очъё доо. За 122 номертой хүрмөр наагуур гараад ирсэн байна. За энэ Ховд аймгийн Алтай сумын үж Батсайхны хүрмөр байна. За 162 номертой Зээрдмэр голд яваад байгаа харагдаж байна. За 161 номер байна. За 162 163 номер энэ гол бөөн дүүхэн яваад байгаа юм да хоёр. Дараалсан хоёр номертой. За 163 Ховд аймгийн Булган сумын Мөнхтийн халтар мөр юм байна. Энэ хэдэн мөрний өнгөн дөрвөн халтар мөр Ховд аймгийн Булган сумын Мөнхтийн хурдан халтар мөр байна. За Мөнхтийн хурдан халтар мөр байна. За 162 номертой Зээрдмөр нь бол Ховд аймгийн Алтай сумын байж Гончиг сумын хурдан Зээрдмөр байна. Хамгийн ард нь Гончиг сумын хурдан Зээрдмөр байна. За бор мөрний номер хэд юм дээ? За 18 181. За 181 номер 188 номертой бормор энэ хэдэн мөрний дунд гараад ирсэн харагдаж байна. За баяраараа бол нэг 10 18 хавьцаа явж байгаа мөрөл юм байна да. 188 номертой Ховд аймгийн Булган сумын хойч Ган зэргийн бормор юм байна. За наагуур 122 номертой Ховд аймгийн Алтай сумын хойч Батсайхны цагаан хоосон тамгатай зээрдмөр дөрөв дээр шүү. За цаад талын жижигхэн хонгор мөрний номерыг за 130 хэд 131 номер юм болов уу? За 131 137 2 номертой хурдан хонгор мөр гарч ирсэн байна. За наад талыг бол Ховд аймгийн Алтай сумын хойч Батсайхны хурдан хүрмэр дөрөв дээр гарч ирсэн байна. За 158 номертой хүрмэр өнөөдрийн түмэн хүүдийг хөдлөөд гараад иршээ. Ховд аймгийн Алтай сумын төвт 100 жилийн хойд хурдан их насны мөрдийн уралдааныг 150 номертой за ястаа нэг харамсалтай юм да. 158 номер нь бүртгэл дээр байхгүй байх юм да. 158 номертой сэрвэлдсэн сайхан хүрмэр гараад ирсэн. Хөдлөөд гарч байна. За ард нь бол 15 номертой юу? Цагаан хоосон тамгатай хонгор мөр гарч ирсэн. За 15 номертой хонгор мөр нь ам өөзөн дээр байгаа. За энэ ч одоо бүртгэлээр талын нийт юм уу хайшаа юм байж одоо огт байхгүй хоёр номертой мөр гараад ирсэн харагдаж байх юм. За энэ сүүл бас нэлээд хэдэн мөр мордуулж байгаа харагдсан юм аа. За өнгөний хоёр мөрний номер хуйлаа байхгүй. Бүртгэлийг одоо асан мөр мордуулчихна гэж баймааргүй юм да. 158 номертой хүрмөр өнгөн дээр ард дээр нь цагаан хоосон тамгатай 15 номертой хонгор мөр байгаа. За Ховд аймгийн Алтай сумын Батсайхны хүрмөр дөрөв дээр яваад байгаа. Цаад 131 номертой байгаа хонгор мөр ороод ирсэн байгаа. За 130 хэдэн номер гэж бол огт байхгүй юм байна да. За 133 номертой Ховд аймгийн Алтай сумын Өсгөрийн хээр мөр гэж бол байгаад байгаа. За 131 номертой за Нямагийн Батболдын хонгор алзан мөр гэдэг нэр нь муу юм болоо да энэ нэр. За гурван хонгор алзан мөр нь хонгор алзан мөр бол Нямагийн Батболдын хонгор алзан мөр юм байлгүй да. За Шүхүрдийн ламагийн тамгал бараг муу юм шиг харагдах юм да. Дугуй хүрээтэй. Ээл тамгатай. За, Ховд аймгийн Алтай сумын, Ховд аймгийн Булган сумын уугуул нийслэлийн Налах дүүргийн яаж Нямагийн Батболдын урдаа онгор морь 3 удаа гарч ирсэн. За, өнгөний хүрмэрийг одоо өстө live үзэж байгаа юм бол хэлж болох шүү. 158 номертой сайхан хүрмэр гарч сэргэлзээд байгаа. Аман үзэн дээр нь 15 номертой хонгор морь, 3 дээр Нямагийн Батболдын урдаа онгор морь, 4 дээр нь Ховд аймгийн Алтай сумын өөж Батсайханы хүрмэр гараад ирсэн байна. За, жаахан үлдээ да. За, бүртгэл дээр эхний хоёр морь байхгүй байгаа шүү. За, хүрмэрч бас өнөөдөр бас тийрч үүдэг адуу байна да. Арай л онцгой уяатай байгаа морь байна. Хүрмэр л өнөөдөр үнэхээр сайхан мордсон юм байна. За, 158 номертой сайхан хүрмэр хөнгөн дээр гараад ирсэн байгаа. За, хүрмэрний номер байдаг бол тун харамсалтай явдал байна да. За, араас нэг 10 хэдэн морь орж ирсэн тэр л юм болов да. За, хамарцгаан сартай хүрмэр нэг араас орж ирж байна. Цагаан усан тамгатай 163 номероо. За, 163 162 рүү хараас мордож байгаа. 163 номертой Ховд аймгийн Булган сумын ээж Мөнхтөрийн алтар айргийн 5 дээр гарч ирсэн байна. За, 162 номертой Ховд аймгийн Алтай сумын ээж Гонжиг сумын хурдан эрдмэр 6 дээр юм байна. За, 7 дээр 157 номертой цагаан усан тамгатай цагаан усан жандун тамгатай хээрмэр ногоон касагтай хөвгтэй орж ирсэн. За, 157 юу. За, 157 номертой хээрмэр байраараа бол 7 дээр явж байгаа шүү үзэгчид ээ. За, 157 номертой хээрмэр 157 158 2 хуйлаа байдаг юм байна. Харамсалтай байна шүү. Өнгөний 7 морины 3-ынх нь бүртгэл байхгүй байдаг чинь мөн харамсалтай байна. За, 188 номертой бормор чинь нөгөө Ховд аймгийн Булган сумын үж ган зэргийн хурдан бормор явж байна. Ган зэргийн бормор чи одоо 4 8 9 дээр явж байгаа мөр ган зэргийн бормор. За, цаа талаар нь бүртгэлгүй 157 номертой жандун тамгатай хурдан хээрмэр яваад байгаа. За, 164 чинь нөгөө Бөхчлөөний Баатар бүлгийн номер үстэй өчигдөр Ховдын зэргийнхэн зүүж урлаад байсан түрүүлсэн соёолынгийн номер байна. 164 номертой хурдан хээр Бөхчлөөний Баатар бүлгийн хурдан хээр яг энэ номерыг зүүж урлаа. Хол сайхан түрүүлсэн жүдэ өчигдөр. За, өнөөдрийн уралдаанд бүртгэл дээр 164 номер бас байдаг юм байна. За, Бөхчлөөний Баатар бүлгийн гал явж тун магадгүй дээ энэ сайхан хээрмэр. За, Ховдын булганы ган зэргийн бормор энэ голд яваад байгаа 162 номертой. За, арын хээрмэр за 128 номертой дэлтэй хээрмэр араас орж исэн байна. За, 11 дээр явж байгаа 128 номертой хээрмэр Ховд аймгийн Дэрбэ сумын ажил лавг жаргалын хээрмэр байна. Энэ хийн дээр яваад байгаа хээрмэр лавг жаргалын хээрмэр. За, жаахан үлдчихье да тийм ээ. За, Нямагийн Батболдын хонгор халзан мөрөнд 3 дээр яваад байгаа. Аман хүзүүний хонгор мөрөн бас Нямагийн Батболдын болоод 15 номертой хонгор мөрөнд гарч ирсэн уралдаад байгаа шүү. За, 151 номертой Нямагийн Батболдын хонгор халзан мөр 151 номертой мордсон юм байна да. Энэ 151 бол байгаа. За, 161 номертой дахиад хонгор халзан мөрөөс мордуулсан юм шүү. Нямагийн Батболдын 131 номертой хонгор халзан мөр. За, Нямагийн Батболдын мөр юм байна да. Тэр 131 номертой хонгор халзан мөр чинь Нямагийн Батболдын хонгор халзан мөр байх гээд байна. За, 223 номертой энэ Уврангай аймгийн Цолмонгийн урдан хонгор мөр жижигхэн хонгор мөр урдуулж ирсэн энэ явж байна. За, 146 номертой Жандун тамгатай хээрмэр бас бүртгэл дээр байхгүйсэн шүү дээ. Цагаан усан жандун тамгатай хээрмэр. За, энэ бас л Нямагийн Батболдын үеийн галын яанаас тун магадгүй дээ. За, 133 номертой сайхан хээрмэр хойноос орж ирж байна. За, 133 номер. За, 131 бол за 133 Ховд аймгийн Алтай сумын өсгөрийн хээрмэр юм байна. 3 6 9 10 12 дээр Ховд аймгийн Алтай сумын гож өсгөрийн хурдан хээрмэр явж байгаа. Урд талд нь 146 номертой хээрмэр. Тэгээ 223 номертой Өвөрөнгөн аймгийн Цолмонгийн хурдан хонгор мөр гэсэн 3 мөр бол ингээд 10 11 12 дээр өршөж байна. За, хойшоо үлдъя. Хойшоо жаахан үлдэж сууж харъя. За, 164 номер амар сайхны хурдан хээрмэр юм байна. 157 Ховд аймгийн Дэрбэ сумын гож Совдын хурдан хээрмэр байх нь шүү. За, 164 мэдээж Ховд аймгийн зэрэгсэг Баатар бүлгийн хурдан халтар мөр мөн юм байна шүү. За, өчигдөр одоо соёолынгийн түрүү бол 164 номер бүртгэлтэй оролдож түрүүлж байсан. За, тэрүүгээр л баримжаалж байна. Өөр бол баримжаалах юм да. Үнэндээ алга юм байна. За, 193. За, 193 номертой Ховд аймгийн За, Ховдын дэрвийн Совдын шороо хөрвүүлж урагшаа орж ирсэн биш. 193 номертой хонгор мөрийн энэ дээр ороод ирсэн байгаа. За, 193 номер энэ Ховд аймгийн Дэрбэ сумын Баталгарын хонгор мөр чинь энэ явж байгаа юм байна. За, арагшаан бүр нэг суугаа үзэгчтэй 20-од юм мордыг нь харуулчих да. За, болоогүй байгаа. Газар нь яагаачгүй байгаа. За, газар ер нь тэг дундаа л орж байгаа. За, цэнхэр элгэвчин нэмнээтэй хээрмэр оноос орж ирж байна. За, энэ дунд 16 7-гийн багцаа орж ирж байгаа. 18 номертой хээрмэр орж ирж байгаа юм байна. За, 18 номертой хээрмэр өнөөдөр бүртгэл дээр бас л байхгүй болоо да. За, энэ чинь за энэ байна арай. Ховд аймгийн үн цэмийн амар жаргалын хээрмэр юм байна шүү. Ховд аймгийн үн чинь амар жаргалын хээрмэр нэг 17 8-ын багцаагаар за 20 246 номертой хээрмэр. За, түрүү хайгаа олоогүй шүү дээ энэ хонгор мөрний номерыг бол. За, өчигдөр бол зарлагдаад ирсэн номер 246 номертой хонгор мөр. За, 141 номертой хүрмэр хойноос орж ирж байна. За, 142 143 бол байгаад гаргаж ирсэн. За, 141 номер Ховд аймгийн Дэрбэ сумын Ганбаатарын хүрмэр юм байна. За, энэ нөгөө говьалтай баян уулын хармар мөн үү? За, Төвчаа тамгатай алтар мөр хамарцгаан алтар мөр мордож байсан энэ цаагуур нь явж байна. За, бөгтрөгтэй саарлмөр хойноос орж ирсэн. За, Төвчаа тамгатай хамарцгаан алтар мөр мордож байсан тэр цаагуур байна да. 9 номертой хамарцгаан алтар мөр. За 9 номертой алтар морь нь Говь-Алтай аймгийн Чондунсан ингэж Цагаан овгийн Өрнөх хуянгийн урдан алтар морь байна. Өчигдөр нөгөө саарл азаргаа айрагдуулдаг. Алаг азарга зургаалдаг. Өрнөх хуянгийн урдан алтар морь нь гараад ирсэн байна. Саарл морь энэ номер хэд ба. За хойшоо одоо суулгүй ер нь саарл морьтойгоо урагшаа явчих. За энэ Говь-Алтай Баян уулын хар морь мөн байна. За 216 номертой саарл морь орж ирсэн байна. За 216 номертой богдрогтой саарл морь чинь за бүртгэл дээр байдаг юм болов уу да, 226 бол байгаад харагдаж байна. За 216 216, за 206 номер бол хүрнэ гэсэн байх. За 216 бас байдаг юм байна. За наад талаар нь 246 номертой хонгор морь яваад байгаа. Цагаан овгийн өрнөх хуянгийн урдан хамарцгаан алтар морь энэ хэдэн мөрийг өнгөлөөд байгаа харагдаж байна. За 193 номертой нэг хонгор морь голд нь яваад байгаа. Энэ Ховд аймгийн даруйсан юм Батлагрын хонгор морь дээр ягаан хувцастай хүүхдээ Батлагрын хонгор морь байгаа. За саарл морины бүртгэл бас байхгүй байгаа. За Ховдын нармын урдан үрмөр энэ хэдэн мөрний голд явж байгаа. За одоо урагшлая. За Ховдын шар айрагдаг морь юм байна шүү дөрөв. За 164 нь бол 157 номер бол Ховд аймгийн даруйсан Совдын шар айрагдаг морь юм байна шүү дөрөв. Үзэгчдийн энэ бол бүртгэл дээр байхгүй байгаа хоёр морь. За 133 номертой хоёр морь ороод ирсэн. За 133 номертой урдан хоёр морь. За энэ бол Ховд аймгийн Алтай сумын Өсөхөрийн урдан хоёр морь байна. Хийн дээр яваад байгаа хоёр морь нь Өсөхөрийн урдан хоёр морь байгаа. За 128 номертой дахиад хоёр морь урд нь хийн дээр ганцаараа яваад байгаа. За 128 нь бол Ховд аймгийн дээр сумын Лхагва жаргалын урдан хоёр морь байгаа. Лхагва жаргалын хоёр морины хөл жаахан удаан болчихсон байна да. За арийнх нь бол Ховд аймгийн Алтай сумын уяж Өсөхөрийн урдан хоёр морь байгаа. Хоёр хоёр морь ханилаад байгаа харагдаж байна. За 3 6 10 11 мөр өнгөний 3 мөр өндийнхэн гараа явчихсан байна. За Нямагийн Батболдын хоёр хонгор морь нь гараад ирсэн юм байна. Хонгор алзан мөр, хонгор мөр хуйлаа налахын Нямагийн Батболдын ядуу юм байна. За 162 номертой хүрэн мөр чинь нөгөө Ховд аймгийн Алтай сумын ууж Гонжиг сумын хурдан зээрд мөр байна. Иштэй жамжин тамгатай зээрд мөр жаахан үлдчихлээ дээ. За энэ чинь Бадамжууны тамгал юм шиг байх юм да. Түнжингийн Бадамжууны тамгал иймэрхүү тамга байдгийн. За 146 номертой жандман тамгатай хээр мөр одоо бүртгэл дээр бас байхгүй байгаа шүү дээ. Харамсалтай байгаа. За 188 номертой Ховд аймгийн Булган сумын ууж Ган зэргийн бормор энэ хэдэн мөрний дунд явж байна. 223 номертой Өвөрхангай аймгийн ууж Цолмонгийн хонгор мөр наагуур нь явж байгаа. За 164 номертой Монгол улсын алдарт явж Ховд аймгийн зэрэг сумын ууж Бөхчлөөний Баатар бүлгийн урдаа алтар мөр энэ байгаа. За 157 номертой чинь нөгөө Ховд аймгийн дээр сумын ууж Совдын шар гэдэг мөр нэгсэн шүү энэ. Ховд аймгийн дээр сумаас ирж оролдож байгаа Совдын хурдан шар мөр ингээд байраараа бол энэний дөрвөн мөр гараа явцсан. 6 дээр Совдын шар мөр юм байна. 7 дээр Бөхчлөөний Баатар бүлгийн урдан хээр мөр байна. За 5 дээр байгаа 163 номертой алтар мөр чинь за байсан даа энэ бол бүртгэл дээр. За 163 номертой хурдан алтар мөр. За 163 номер. За энэ Ховд аймгийн Булган сумын Мөнх хотын урдан алтар мөр ба. За Ховд аймгийн Булган сумын Мөнх хотын урдан алтар мөр Ховд аймгийн нэр сумын Совдын шараар мөр ханилаад байна. Ард нь Монгол улсын алдарт байж Бөхчлөөний Баатар бүлгийн урдан алтар мөр. За Баатар бүлгийн алтар мөр өөр нэртэй ч мөрдсөн байж магадгүй шүү. Бөхчлөөний Баатар бүлгийн урдан алтар мөр нь ингээ байраараа бол 7 дээр явж байна. За 6 дээр энэ Совдын шараар мөр явж байгаа. За Ховдын Булганы Мөнх хотын алтар мөр нь 5 дээр байгаа шүү дээ. За түрүүний саарл мөр чинь Ховд аймгийн Булган сумын Булган тамирын хурдан саарл мөр юм байна шүү. За 122 номертой хүрэн мөр энэ гараад ирсэн. За 122 номертой хурдан хүрэн мөр 4 дээр байгаа шүү байраараа үзэгчтэй. За бүртгэлийн ер нь тал нь бол байхгүй байгаа шүү. За Ховд аймгийн Алтай сумын оч Батсайхны хурдан хүрэн мөр 4 3 дээр гараад ирсэн байсан. Одоо 4 рүү ороод ирсэн байна. Ховд аймгийн Алтай сумын оч Батсайхны хурдан хүрэн мөр 4 дээр байгаа шүү үзэгчтэй. За Нямагийн Батболдын хоёр мөр юм байгаа байлгүй дээ. Энэ хонгор мөр хонгор алзан мөр хоёр бол хуйлаа. За Налах дүүргийн байж Нямагийн Батболд за 131 номертой хонгор алзан мөр бол ойлгомжтой. Нямагийн Батболдын хонгор алзан мөр мөн. За 151 юм биш үү тэр цаад талын номер. За энэ бас л мөн Налах дүүргийн байж Нямагийн Батболдын хурдан хонгор мөр байх наа. За номер нь бол бүртгэл нь бол харагдахгүй байгаад байсан зүгээр 15 номер гэж гаргаасан чинь 151 номертой юм байна. Улаанбаатар хотын Налах дүүргийн байж Ховд аймгийн Алтай сумын уугуул. За ээж нь бол энэ Ховд аймгийн Налах Ховд аймгийн Алтай сумын хүн байгаа. За энэ бас хонгор алзаа дуу байх шиг байна да. Гараад харч идэггүй. Цагаас нь тамгатай хонгор алзан мөр. За 158 номертой хээр мөр чи одоо хэний гэж байсан бэ? Хүрмэр сайхан хүрмэр гарч хөтлөөд байгаа. За амаа өөзөө Нямагийн Батболдын хонгор алзан мөр хаа. За Ховд аймгийн Булган сумын бай чинь Баян мэндийн мөхтөр юм байна даа. Баян мэндийн мөхтрийн хурдан хүрмэр нь өнгөн дээр гараад ирсэн байна. За мөхтрийн хурдан хүрмэр нь өнгөн дээр. За Ховд аймгийн Булган сумын байж Мөнхтөрийн хурдан хүрмэр нь өнгөн дээр амаа өөзөн дээр нь Ховд аймгийн Алтай сумын Улаанбаатар хотын Налах дүүргийн байж Нямагийн Батболдын хурдан хонгор мөр байгаа. За Нямагийн Батболдын хурдан хонгор мөр байгаа. За 3 дээр нь дахиад Нямагийн Батболдын хонгор алзан мөр явж байгаа. Шүгүртийн Лхамсүрэнгийн тамгатай хурдан хонгор алзан мөр нь айргийн 3 дээр байгаа. Өчигдөр азарганы уралдаанд 2 азарга 3 4-өөр оруулсан шүү дээ Нямагийн Батболд яаж за хээр рүү айрагдсан байгаа. Алтар аман үзэнд дурдсан гээд. За Ховд аймгийн Алтай сумын байж Батсайхны хурдан хүрмэр ингээд айргийн 4 дээр уршилсан. За, Ховд аймгийн Булган сумын байж Баян мэндийн мөхтрийн хурдан хүрмэр мөнгөн дээр байгаа. Ард нь Ямаагийн Батболдын хонгор морь хонгор алзан морь хоёр нь яваад байгаа. За, өнгөний хөрмөр Ховд аймгийн Булган сумын байж Мөхтрийн хурдан хүрмөр юм байна. Соёлын хязгаал авчигтай аймагтай харигдсан. Уяач Ховд аймгийн Дэрбэ сумын Шонхорын сувд ажиллагаанд харуулж байгаа. За, Шонхорын сувдын хурдан халтар морины ард яваад байгаа да. За, өнгөн дээрээ Ховд аймгийн Булган сумын Мөнхтрийн хурдан хүрмөр яваад байгаа. За, хязгаарлан соёолон хавчигтай аймгийнхаа Ховд аймгийн баяр наадамд найрагдсан хурдан өмнөх байгаа. За, хүрмэр өнгөн дээр аман үзүн дээр Нямаагийн Батболдын хурдан хонгор морь байгаа. За, айргийн дөрөв дээр Нямаагийн Батболдын дахиад хонгор алзан морь байгаа. Айргийн гурав дээр Ховд аймгийн Алтай сумын гэж Батсайханы хурдан хүрмэр гэсэн дөрвөн түмэн гараад ирсэн. За, жаахан үлдъя. Арын хэдэн мөрийг нэг жаахан харуулъя үзэгчтэй. За, Мөнхтрийн Ховд аймгийн Булган сумаас хүрмэр ирж гисэн өнгөлөд байгаа Мөнхтрийн хурдан хүрмэр. За, Тарви сумын байж Шонхорын сувд ажиллагааг харуулж байгаа хурдан хүрмэр. За, аман үзүн дээр нь Нямаагийн Батболдын хонгор. За, Нямаагийн Батболдын хонгор морь хонгор алзан морь хоёрыг Монгол улсын тод монд хүн хандлага байж Түмэн дэлгэрийн их ажиллагааг харуулж байгаа. За, Мөнхтрийн дахиад алтар мөр гараад ирсэн байна. Ховд аймгийн Булган сумаас ирж оролдож байгаа. За, 163 номертой Ховд аймгийн Булган сумаас ирж оролдож байгаа хурдан түмэн. За, Мөнхтийн хурдан алтар морь. За, Ховд аймгийн Булган сумын Мөнхтийн хурдан алтар морь ингээ айргийн 5 дээр 6 дээр нь 223 номертой Өвөрхангай аймгаас ирж оролдож байгаа Соломонгийн хурдан хонгор морь байгаа. За, 7 дээр нь Ховд аймгийн Дарви сумын уяаж Шонхорын сувдын хурдан алтар морь өнгөлөөд байгаа өвөр мөрийг уйсан Шонхорын сувдын өөрийнх нь алтар морины 7 дээр гарч ирсэн байна. За, 8 дээр байгаа алтар морь чинь нөгөө Монгол улсын алдартай Ховд аймгийн зэрэг сумын яриад Бөхчлөөний Баатар үлгийн хурдан алтар морь байгаа. Өчигдөр соёолонгийн уралдаанд унага хоёр соёол нь хөтөлж уралдсаар байгаа нэгэн дөрвөлээ нэгэн дөрвөөр орсон шүү дээ. За, баруун Монгол даяар бас олон айраг түр авсан нэртэй сайн байж нэг бол Бөхчлөөний Баатар үлэг алдарт байгаа. За, баруун бүсийн уралдаанууд ер нь олон жил давуутай сайхан наадаж байгаа да. Айраг түр олныг авсан хурдан хээр мөрөн л бараг улсын бүсийн 3 уралдаанд айрагчсан байна уу да. За, цагаан усан жандманд домогтой 146 номертой хээр мөр. За, энэ бас л Бөхчлөөний Баатар үлгийн энэ дээр сумард мөрд энийг ухаа да. За, 146 номертой хээр мөр ингээд 8 дээр. За, өнгөний 3 9 дээр хүний хээр мөр гарч ирсэн. За, 10 дээр нөгөө Ховд аймгийн Булган сумаас ирж уралдаж байгаа 188 номертой ган зэргийн бормор гараад ирсэн. За, Ховд аймгийн Булган сумын байж ган зэргийн хурдан бормор энэ төмөрний ард дээр 10 дээр гэсэн үг. За, саарламар энийг гэж байлаа. Ховд аймгийн Булган сумын Булган тамирын байсан уу? Говь-Алтай аймгийн дэрэмс Дөшин Булган тамирын мөр ганы аймгийн алдартай Дөшин Булган тамирын хурдан саарламар өчигдөр даагны уралдаанд буурал алзан даагаан дөрүлгсэндээ өнөө жилийн тун хоттой сайхан наадаж байгаа. Говь-Алтай аймгийн дэрэмс сумын за одоо харин нэг жаахан суларчуудаа Дөшин Булган тамирын хурдан саарламар чинь. За, дахиад жаахан үлдъя. 11 дээр бол Дөшин Булган тамирын хурдан саарламар өнөө жил Говь-Алтай аймгийн төгрөг сумд эдний галын янаас одоо азарганы түрүү шүдлэнгийн түрүү хоёр авсан шүү дээ. Батмөнхийн Нямаа гэдэг эдний галын янаас бол одоо одтой сайхан наадсан төгрөг суманд за ер нь бол их олон айраг түрүү авсан гэсэн шүү Дөшин Булган тамирын галын яныхан. За, 240 хэдтэй юмдээ хонгор мөр. За, хонгор мөртэйгөө цаг урагшлая да. За, арын мөр тэр нилээ холхонд үлдчихсэн. 246 нэг бүртгэл дээр байхгүй хонгор мөр ороод ирсэн юм байна. За, арын 3 мөрийг тэгвэл харуулчаа. Ойрхон байгаа 3 мөрийг харуулчаад энэ бол 12 дээр 246 номертой хонгор мөр явж байгаа. Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн хойцроос хурд их насны мөрдийн уралдаанд 58 алтан дур дурлаж за араас халтар мөр зээрт мөр ороод ирсэн. За, энэ бол хойноос орж ирсэн мөрд байна да. За, 133 номертой алтар мөр ороод ирсэн байна. За, энэ Ховд аймгийн Алтай сумын Өсвөрийн хурдан хэр мөр байна. За, хүрэн мөрний номер хэд вэ? За, 141 номертой энэ бол Ховд аймгийн Дэрбэ сумын Ганбаатарын хүрэн мөр нар дээр юм байна. За, араас 241 номертой хар мөр орж ирж байна. За, 241 номер бүртгэлдээ түрүүн байхгүй байна да. За, энэ Ховд аймгийн Баянхонгор аймгийн Бууцгаан сумын гэж мөнх Монхорын хурдан хар мөр юм байна. Баянхонгор аймгийн Бууцгаан сумын Монхорын хурдан хар мөр. За, нөгөө хийн дээр ганцаар яваад хэр мөр чи энэ байна да. 128 номертой хэр мөр. За, 128 номертой хэр мөр. За, энэ Ховд аймгийн Дэрбэ сумын Таваг хурдан хэр мөр байгаа. За, энэ Баянхонгор аймгийн Бууцгаан сумын ээж Монхорын хурдан хар мөр байгаа. За, урагшлая. За, 15 дээр Монхорын хурдан хар мөр явж байгаа шүү үзэгчтэй. За, Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн баяр наадмын хурдан их насны мөрдийн уралдаан. За, газрынхаа нэг дундаас ер нь өнгөрөө явчихсан. За, 141 номертой хурдан зайрдмар Ховд аймгийн Дэрбэ сумын явж Ганбаатарын хурдан хүрмэр яваад байгаа. За, 133 номертой Ховд аймгийн Алтай сумын Өсгөрийн хээрмэр энэ хоёр мөрнийхөө өнгөн дээр байгаа. За, 13 дөрөв дээр л явж байгаа морь доо. За, 246 номертой хонгор бүртгэл дээр байхгүй хонгор мөр гарч ирсэн. За, 246 ер нь их насны мөрдийн уралдааны уралдаж байгаа өнгөний мөрдийн ер нь талынх нь бүртгэл дээр баг байхгүй байна да. Энэ ч бас жаахан хэцүү юм байна. За, 246 номертой хонгор мөр 14 5-ын багцаа авгаа. За, урагшаа бол ер нь номерыг бол бүгдийг нь олсон байгаа. За, манай шууд дамжуулалтын хөтлөгчөр Отог өрөөнд Отог майхан ажиллаж байгаа. Ховд аймгийн Алтай сумын Улаанбаатар хотын нутгийн зөвлөл өнөөдрийн уралдааныг хамтран зохион байгуулж за 6 дахь насны мөрдийн уралдаан өчигдөр бол их насны мөрдийн уралдаанаас бус бүх насны мөрдийн уралдааныг зохион байгуулсан. Өнөөдөр бол их насны мөрдийн уралдаан жороо мөрдийн уралдаан болно. За, Ховд аймгийн. Булган сумын ойч Ганцэргийн хурдан мормор явж байна. Урд талд нь Ховлтой аймгийн Дарвас сумын ойч Төшин Булган Тамирын хурдан саарл мөр гараад ирсэн. За, баруун Монголын нэртэй ойчдын нэг бол аймгийн алдартай Төшин Булган Тамир улсын бүсийн уралдааны айрагтай хүн шүү дээ. За, 146 номерт нь Жандун тамгатай хээр мөр нийтэм мөрний өнгөн дээр нь байна. За, урагшлая. За, цагаан хоосон жандун тамгатай хээр мөр. За, өнгөний 9 мөр бол их хол зайтай болоо явчихсан. 300 метрийн зайтай бол салаа явчихсан байгаа. За, Бодонжин голын хойд эргээр ингээл уралдан шүү дээ. Ховд аймгийн Алтай сумын их насны мөрдийн уралдаан бол за Бодончийн голын хойд эргээр ингээд нэмжээ сайхан уралдчихдаг. За, одоо ийшээ бол жаахан бударганы гэст бол зам сайхан. За, хөндлөн болон хэдэн зам гардаг. Хуучин Алтай сумын хуучин туурнаас хойшоо Булган сум руу явсан замыг одоо хөндлөн замыг шорон замыг хөндлөн гараад за тэгээ ер нь зам сайхан болчихно доо. За, 133 номер 223 номер үлгүү дээ. Өвөрхангай аймгийн уяаш нөгөө за Нямагийн Бат-Улдын онгор мөрд үлдчихсэн юм шиг харагдах юм мөн дөө. За, энэ Улаанбаатар хотын лаг дүүргийн Нямагийн Бат-Улдын хонгор халзан мөрөнд үлдчихжээ. Хонгор халзан мөрөн шиг энэ Хүртэл тамаагийн тамгатай хонгор халзан мөрөн. За, Нямагийн Бат-Улдын хонгор халзан мөрөнд үлдчихээ. Түмэн дэлгэрийн их хоёр багийн дээрээс мордсон урд хонгор халзан мөр. За, 8 дээр юм байна. За, эхний 7 мөр чи эгнээр авчээ. За, наад талаар нь 151 номерт Улаанбаатар хотын лаг дүүргийн Нямагийн Бат-Улдын урд хонгор мөр. За, газар ер нь ойртсон шүү. За, одоо нэг наадамч тэр нь алаглаж харагдахад болоод ирсэн ойрхон болчихсон байна да. 4 км орчим үлдэж байгаа шиг байна. За, хамгийн ард нь бол Нямагийн Бат-Улдын урд онгор мөр байна. За, 157 номерт Ховд аймгийн Дарвас сумын Шонхорын совдын урдын шар мөр байна. За, 160 эдтэй алтар мөр чинь нөгөө Ховд аймгийн Булган сумын уяач Мөнх хотын урдын алтар мөр байна. 163 номертой алтар мөр нь. За, Мөнхтөрийн урдын хүрмэр нь хөтөлсөн хэвээр юм байна. Буруу талаар нь Өвөрхангай аймгийн Цолмонгийн урдын онгор мөр байна. За, 122 номертой хүрмэр жээний хүрмэр нөгөө Өвөрхангай Ховд аймгийн Алтай сумын үеч Батсайханы хүрмэр мөндөө. За, Ховд аймгийн Алтай сумын үеч Батсайханы хүрмэр буруу талаар нь өнгөлөөд харагдаж байна. Зөв талд нь яваа хүрмэр бол Ховд аймгийн Булган сумын үеч нөгөө Соёолон Язаалан хавчигтай Ховд аймгийн баяр наадамд харагдсан Мөнхтөрийн урдын хүрмэр нь өнгөлөөд байна. Цаа талаар нь Батсайханы урдын хүрмэр наан 3 дээр яваа онгор мөр бол Өвөрхангай аймгийн үеч Цолмонгийн урдын онгор мөр байгаа. За, 4 дээр Ховд аймгийн Булган сумын үеч Мөнх хотын урдын алтар мөр байгаа. 5 дээр Ховд аймгийн Дарвас сумын үеч Шонхорын совдын урдын хээр мөр байна. За, Нямагийн Бат-Улдын урдын онгор мөр наагуур нь байгаа. За, цаа талаар нь Монгол улсын алдар зооч Бөхчөлтөөний Баатар элгийн урдын алтар мөр гэсэн ингээд долоо мөр эгэнчгээд харагдаж байна. За, үзүүрийн уралдаан мөн тун шимтэй сайхан уралдаан болно доо. Энэ хүртэл эгэнж өнөлж өнөөдрийн Ховд аймгийн Алтай сумын их насны мөрдийн уралдааны за хурд бол бас арай л дэндүү байна да. За, их насны мөрдийн уралдаан нэг 20 км уралдчихад тогтол ийм байна шүү дээ. За, нэг 18 км бол уралдчихсан шүү. За, арын мордоос ер нь нэг 500 м бол хол салсан шүү. Долоо мөр мөндүүхэ эгэнч гэсэн. За, Нямагийн Бат-Улдын хонгор мөр наагуур яваад байна. Цолмонгийн хонгор мөр нь Улаан хонгор мөр, Цолмонгийн хонгор мөр байгаа. Цагаан хонгор мөр Нямагийн Бат-Улдын урдаан хонгор мөр байгаа. Цагаан хоосон номхтой хонгор мөр. За, Мөнхтөрийн хүрмэр хөтөлсөн хэвээр юм байна. Оо, Ховд аймгийн Алтай сумын гож Батсайханы хүрмэр цаагуур нэг жаахан хөгшүүлээд байгаа харагдаж байгаа юм. За, энэ 163 номертой алтар мөр Ховд аймгийн Булган сумын гож Мөнх хотын урдаан алтар мөр Ховд аймгийн зэрэг сумын уяач Монгол улсын алдарт байж Бөхчөлтөөний Баатар элгийн Ховд алтар гэдэг түмэнийхэн долоо дөрөв байгаа. За, Мөнх хотын урдаан алтар мөр 157 номертой Ховд аймгийн дэрвс сумын Шонхорын совдын урдын шар хайрмагсын долоо мөрийг инээд байгаа. За, энэ өнгөний хүрмэр Шонхорын совдын алтар мөр хоёр бол нэг уяан дээрээс мордсон мөр тухай. Шонхорын совдын урдаан алтар мөр 157 номертой. За, Ховд аймгийн Дарвас сумаас байна, Ховд аймгийн зэрэг сумаас байна, Ховд аймгийн Алтай сумаас байна, Ховд аймгийн Булган сумаас гээд мөрд орж ирсэн байна да. За, Өвөрхангай аймгийн Хужирт сумын Чулууны Цолмонгийн урдын хонгор мөрийн мөрний голд яваад байгаа. За, алс хол нутгаас ирсэн байна. Өвөрхангай аймгийн Хужирт сум гэж одоо эндээс бараг л 1000 км-ийн хол шүү дээ. Өвөрхангай аймгийн Хужирт сум. За, Совдын урдын алтар мөр голд нь яваад байгаа. За, одоо харин Ховд аймгийн Алтай сумын гэж Батсайханы хүрмэр нь үзүүрлээд эхэллээ. Аман хуудсан дээр Ховд аймгийн Булган сумын Мөнхтөрийн урдын хүрмэр байгаа. За, энэ улсын бусд харагддаг хүрмэр ч арай биш байлгүй дээ. Энэ чинь бас улсын бусд харагдсан Мөнхтөр Баян-Мэндийн Мөнхтөрийн урдын хурдан хүрмэр бас байсан шүү дээ. Баруун бусд хурдан зээрдмөр байсан. За, Ховд аймгийн Алтай сумын Батсайханы зээрдмөр нь цаагаараа өнгөлөө. Наагуур нь Ховд аймгийн Булган сумын Мөнхтөрийн хурдан хүрмэр нь ам хуудсан дээр яваад байгаа. За, айргийн гурав дээр Улаанбаатар хотын талбай дээр Нямагийн Бат-Улдын урдын хонгор мөрийг Монгол улсын тод манлай байж улсын шилдэг уяачаар хоёр удаа шалгарч байсан, улсын шилдгийн шилдэг уяачаар хоёр удаа шалгарч байсан, улсын шилдэг уяачаар олон жил дараалан шалгарсан Монгол улсын тод манлай байж түмэн дэлгэрийн их үеийн харуулсан. За, Ховд аймгийн Булган сумын уяач Мөнхтөрийн хурдан хүрмэр нь зөв талдаа, буруу талдаа Ховд аймгийн Алтай сумын уяач Батсайханы хурдан хүрмэр нь явж байгаа. За, хоёр түмэнийх нь хурдан хүрмэр нь гарсан цагаас хөтөлсөн мөр шүү дээ. За, айргийн гурав дээр Монгол улсын тод манлай байж түмэн дэлгэрийн их үеийн даруулсан Нямагийн Бат-Улдын урдын хонгор мөр байгаа. Ховд аймгийн Алтай сумын уугуул Далайх дүүргийн уяач Нямагийн Бат-Улдын урдын хонгор мөр 3 дээр. За, дөрөв дээр нь Өвөрхангай аймгийн Хужирт сумын Чулууны Соломонгийн урдын хонгор мөр явж байгаа. За, тав дээр нь Ховд аймгийн Дарвас сумын уяач Совдын урдын алтар мөр яваад байгаа. За 6 дээр Ховд аймгийн Булган сумын уяач Мөнхбатын хурдан Алтармар явж байна. За 7 дээр Монгол улсын алдарт явж Бөхчлөөний Баатар байлгийн хурдан Ховд Халтар гэдэг түмнийх нь гараад ирсэн байгаа. За Чулууны ганцагтын Магсрын ганцагтын нэр дээр л мордуулаагүй байх та энэ хурдан хээр морийг. За Магсрын ганцагтын нэр дээр өчигдөр унага хээрээр мордож сайхан түрүүлсэн шүү дээ. За Магсрын ганцагт бол 186 номертой гэж мордуулсан юм байна. 162 номертой бол үлдчихсэн. За энэ Магсрын ганцагтын нэр дээр сум магадгүй шүү. За 186 номертой хээр морийг бол Магсрын ганцагтын нэр дээр мордуулсан юм байна. За энэ бол 164 номертой алтар морь яваад байгаа Монгол улсын алдарт Бөхчлөөний Баатар байлгийн Ховд Халтар гэдэг морь байгаа. За арын хэдэн морины өнгөн дээр буюу айргийн 3 дээр бол Ховд аймгийн Алтай сумын ойж Нямагийн Батболдын хурдан хонгор морь явж байгаа. Өвөрхангай аймгийн Хужирт сумын Чулууны Цолмонгийн хурдан хонгор морь. За наагуур нь Ховд аймгийн Булган сумын ойж Мөнхбатын хурдан алтар халзан морь яваад байгаа. За Бөхчлөөний Баатар байлгийн ээр морийг голоор нь урагшлуулсан. Монгол улсын алдартай Бөхчлөөний Баатар байлгийн хурдан алтар морийг урагшлуулсан. За өнгөний хоёр морин дээр очихгүй. За өнөөдөр өндөр замыг гараад өнгөний хэдэн морин дээр очихгүй л амжихгүй хаа. За өнгөний хоёр морин дээр очихгүй л юм болохоор байсан баг. За Бөхчлөөний Баатар байлгийн Ховд Халтар гэдэг түмэн нэг гурвар орж ирж байна. За том домны одоо гэдсэн үзүүрийн уралдаан шал өөр байлгүй яах вэ? За Монгол улсын алдарт Бөхчлөөний Баатар байлгийн хурдан алтар морин гурав руу орж ирсэн. За айргийн хэдэн морины чинь нэрэнд байрын тун солигдож магадгүй дээ. За Ховд аймгийн Булган сумын ойж Мөнхтөрийн хурдан хүрмэр өнгөн дээр гараад иржээ. Аман хозоон дээр нь Ховд аймгийн Алтай сумын ойж Батсайханы зээрдмэр за зээрдмэр хүргэхгүй хөдлөх юм байна оо. За хүрмэрч өнөөдөр үнэхээр нэг татаа тавьсан сум шиг хурдан байгаа юм байна. Ховд аймгийн баяр наадамд хязаалан соёлон авчигтай харигдсан Ховд аймгийн Булган сумын ойж Мөнхтөрийн хурдан хүрмэр ингээд Ховд аймгийн Алтай сумын 100 жилийн ойн баяр наадамд тарлж түрүүлж байна. За тоосныхоо өрөөлтэйгээ хөдлөө явчлаа да. За ер нь бол 550 өнгөлзөд тарлж байна шүү. Ховд аймгийн Булган сумын аймгийн алдарт байж Мөнхтөрийн хурдан хүрмэр ингээд Ховд аймгийн Алтай сумын 100 жилийн за цаашаа халирдагчин дээр за хүүхэд хашир хүүхэд нааш нь татаад замд нь оруулсан. За Ховд аймгийн Алтай сумын 100 жилийн за Батсайханы хүрмэр араас ус нэлээд шуналтай нэхэж байгаа харагдах юм. За Ховд аймгийн Алтай сумын 100 жилийн ойн баяр наадамд Ховд аймгийн Булган сумын Мөнхтөрийн хурдан хүрмэр ингээд түмэн нэг болж байна. Аман хөлзөө Ховд аймгийн Алтай сумын байж Батсайханы хурдан зээрдмэр орлоо. За арын мөрдийн баяр бас нэлээд солигдсон шүү дээ. За Бөхчлөөний Баатар байлгийн хурдан алтар морь нь ам 3 дээр юм байна. За их насны мөрдийн уралдааны үзүүр. За Ховд аймгийн Дарви сумын уяач Совдын хурдан алтар морь айргийн 3. За Монгол Улсын алдарт Бөхчлөөний Баатар байлгийн алтар морь 4. За 5 нь Өвөрхангай аймгийн Хужирт сумын уяач Чулууны Соломонгийн хонгор морь 5 лаа. За Улаанбаатар хотын лаг дүүргийн уяач Нямагийн Батболдын хурдан хонгор морь 6-гаар орж байна. За 7 нөгөө Ховд аймгийн Булган сумын уяач Мөнхбатын хурдан алтар халзан морь орж байна. За баярыгаа үзэгчдээрээ сайхан танилцуулах. Баярлалаа. Би Дарви сумын уяач Совд гэдэг хүн байна уу? Ховд аймгийн Дарвин сумын уяач. Шонхорын Совд. Шонхорын Совд байна. За. Хээр мөрнийхээ удам мөчлөг. Хээр мөр Монгол улсын алдарт байж. Гомсрэнгийн адил. А Эдээ жандам юм байна. Эдээ сүрэнгийн хэр мөр. Монгол морьтой. Өмнө яаж орж ирсэн мөрөө? 22 онд галзан юуны Хаанжаргаланд дөрвөөр орж ирсэн мөрөө баруун бүсэд, улсын баруун бүсэд. Аа зөв зөв. Тий, тэгээд олон одоо сумын ойд ариг түрүүлсэн морьдоо миний хэр. Түрүүний хүрмөр санаа голоо яа. Тий, түрүүний манай энэ тэр эзнээс нь авчих. Манай. Тий, хүний их болдын хүрмөр. Болдын хүрмөр. За хоёр өргөө үзэгчдээрээ сайхан танилцуулах. За Ховд аймгийн Булган сумын аймгийн алдарт байж Дооцрынгийн болдын шүн байна. За бүртгэл дээр байхгүй байгаа тэгээд мөнх төрөгөө зарлаад инк бол байсан биз дээ тийм ээ. За өр мөрнийхөө удам мөрчлөө. Ховдод 3 харигдсан мөргсөн үү? Тий, Ховдод хязаалан соёолн Хавчигтай. хавчмар 3 жил дараалан харигдаад хаврын хоёр бүсэд аман хүзүүдэд. Ер нь удам мөрчлөө ханах мөрөө. Удам Баян-Хонгор аймгийн Баазгаан сумын Батжаргал гишүүний унгаа доо. Энэ жилийн хувьд уралдаан байна. Энэ жилийн хувьд хоёр дахь уралдаан. Өмнөх уралдаанд яаж орлоо? Ардын хувьсгалын 103 жилдээ айргийн тоогоор уралдаад Ховд аймагт. Тэгээд давхар хавчих мөр юм биш үү тийм ээ? Тий, хавчих морь. За танай гал юунаас хээр мөрөөс харигдчих байна тийм ээ? Манай гал юунаас хээр морь, халтар морь, ховд халтар морь бас харигдсан. Баатар байлгийн алтар. Дөрвөн их морь гэсэн гурвуулаа. Тэгээд түрүү 3 4 гээд тусчих. За баярлалаа. За баярлалаа. За дахин баяр хүргье. За хордон алтар мөр ямар удамтай мөр вэ? За Говь сөмөрийн Монгол улсын алдарт үеэс Ядасрын гуан унгаа адуу. За Ядасрын гуан хоёр унгаа адуу орчлоо. Хоёр мөр орчлоо тийм ээ? Тий, хоёр мөр орчлоо сайхан. За тэгээд бас баярлалаа ийм сайхан хурдан буян авчирч өгсөн. За тэгээд дээр нь манай Энх амгалан гэдэг Говь-Алтай аймгийн одоо цагдаа морь сайн үжиж байгаа залуу гар дамжиж. Тэгээ Бата Баян-Хонгорын Бата гар дамжиж ингэж авагдсан. Хоёр найзтай бас ийм сайхан хурдан бүлэг өгсөнд баярлалаа. Миний алтар морь одоо 3 жил дараалан даншигт орлоо. Энэ жил улсад 15-аар Говь шанхад 16-гаар орсон. Тэгж орсон. Тэгээд нийт одоо Алтай сумынхаа иргэдэд одоо 100 түүх 100 жилийн баярын мэндийг хүргэе. Тэгээ мөн одоо тэгээд сумынхаа одоо удахгүй болж байгаа. Тэгээд зэрэг алтан дээлчүүдтэй сайхан баяр наадмаа сайхан хийгээрэй гэж хэлье. За баярлалаа. За Батсайханы хүрмэр гэдэг аман үзүүч болсон. За яриа өгчгөө. За баяр хүргэе, өөрийгөө үзэгчид сайхан танилцуулъя. За баярлалаа. Би Ховд аймгийн Алтай сумын Барлаг багийн нэргэн. Энхболдоо хүүхдүүд Даваа сайхан гэж залуу байна. За бүртгэл дээр Батсайхан гэсэн үг үү? Даваа сайхан. Тий. Батсайхан гэж зарласан байж магадгүй. Даваа сайхан тий. За ямар удам хөгжил мөрөө? Аа энэ ерөнхийдөө битүү мөрөө. Тий. Битүү тэгээд удам ордуулсан. Удам хөгжил. Удам хөгжил одоо гоо алтай дэлгэр гаралтай л одоо. Тий. За баяр хүргэе. За баярлалаа. За баяр хүргэе, өөрийгөө үзэгчид сайхан танилцуулахгүй. Би Өрн гамг Харлаа сувын Нямбатар гэдэг залуу байна. Энэ миний онгор мөр Өрн гамгийн Хужирт сумын Цолмон гэдэг ах юм байна. Би уяа салганд харалт. За бас алс нутгаас орж ирлээ тийм ээ. Аа харин нэг толгойг зориод хоёр адаа ирлээ. Нэгэн сайн гарлаа та. За ямар удам хөгжилтэй яадаг хүчээсэн мөрөө? Энэ ноднин аймгийнхээ наадмуудаар ойнуудаар ганц нэг орсон. За Хужиртын 100 жилд 12 ирсэн. Тэгээд нааш ирлээ дээ. За өөр нөгөө насны мөр нь яадаг гэсэн. Нөгөө нас нь Хятадаар тархинд явж байгаад ойр хороос очлаа. 2 3-аар явж. За баяр. За баярлалаа. За Ховд аймгийн Алтай сумын төгс 100 жилийн баяр наадмын 6 дахь насны мөрдийн уралдаан хамгийн сүүлийн уралдаан их насны мөрдийн уралдаан боллоо. За Ховд аймгийн Булган сумын үеч Энхболдын урдаа хүрмэр гэж түрүү магнаа болж байна. За аман хүзүү нь Ховд аймгийн Алтай сумын Даваа сайхны урдаан зээрдмөр аман хүзүүнд урдалж байна. За айргийн 3-аар Ховд аймгийн Дарвил сумын Шонхорын сувдын урдаан халтар морь. За айргийн 4 Монгол улсын алдарт Бөхчлөөний Баатар бүлгийн урдаан халтар морь. За энэ халтар морь хээр мөрөөр хоёулаа Монгол улсын алдарт байж Гомсрэнгийн Адьясрэнгийн унаган домогтой 2 түмнэх 3 4-оор орж байна. За айргийн 5 Өвөрөнгөн аймгийн Хужирт сумын Чулууны Солбонгийн урдаан онгор морь. Аас одоо 1000 км цаанаас ирж айргийн 5-д урдалж байна. Эзэн Чингис хааны мэгсэн хөдөлгөний дэргэд энэ соёмбот тэрийн талбай эзэн зэрэгцэн өндөрт мандат Тулгаар төрийн 2233 жилийн Ихээ Монгол улс үүсэн хөгжин байгуулагдсны 818 Ардын хувьсгалын 103 жилийн Ховдоо аймгийн Алтай сум үүсэн хөгжин байгуулагдсны түүхэн яруу алдар 103 жилийн Өнх баяр цэнгэл наадмын ихэн насны мөрдийн уралдаанд айртад төрүүлсэн энэ л хурдан хөлгүүдэн гэвэл түрүү магнад Ховдоо аймгийн Булган сумын аймгийн алдар туяаж Даваа сүрэнгийн хөлтийн хүрэн аман хүзүүнд Ховдоо аймгийн Алтай сумын уяаш Даваа сайхны хүрэн айргийн гурав Ховдоо аймгийн Дарвил сумын уяаш аймгийн алдар туяаж Шонхор сувдын айргийн дөрөв Ховдоо аймгийн Цэрэг сумын уяаж Монгол улсын алдар туяаж Баатар бүлгийн айргийн тав Өвөрөнгөн аймгийн сумын уяаж Өвөрөнгөн аймгийн Соломонгийн онгор нэл хурдан хөлгүүдийн нэрмгийн шинжин дуртаг хулан уйчигтэй унсан бургаш шүүтэй урд тарган нууцандаа урдан шинжин бүрвэнд буян гიშгэн сөөлөндөө бишүү түргэн хөллөндөө дум бүрийн хамартай дуран гарнатай хавтгай чулуун талжирдаггүй харцах шүүнд гүйцэгддэггүй өндөр уулын хараа нүгтэж өргөн говийг туулан давхиж алтан талдвар магнаагаараа гарын салхи аран дэгтэж аллаг хоёр нүдэрээ асын бараг шилтэн дэгтэж тулай сайхан зоогоо хотолцуулан турах сайхан бие гулалцуулан эрчөдөр мөнгөлийн яралцуулан хөндийн чинээ чажидтэй хөвөн нимгэн тохомтой хөнгөн жаахан хүүхэдтэй даган наснасан хүлэн өрөөнөөсөн өсөргөн асрын өмнө алчлоогоор гүйлэн айраг сүгэмэл алгасан алт мөнхөрл медалуудаа гэлэлцүүлэн хунгийн жигүүр хулангийн тоос тод магнат хоргон жолоо түрүүлж айрагдсан түмэн их үдмэнэ. Мөхөрэ ватанданди вацургартэ хаин хруа. Ховд аймгийн Алтай замын түүхэд 100 жилийн он баяр наадмын хурдан их насны морины уралдаанд түрүүлж яригдсан морьдын цолыг дуудаж байшагналыг одоо гардуулан өгч байна. Байшагналыг Ховд аймаг дахь Ховд аймгийн Алтай сумын нутгийн зөвлөлийн Баярсайхан даргатай хамт олон шагналыг гардуулж баяр хүргэж байна. Нутгийн зөвлөлийн нарийн бичгийн дарга Ринчинганд, дэд дарга Цэмбэлцогт, дэд дарга Гантулга, Мөнхжаргал нар түрүүлж яригдсан их насны морьдын уралдааны байшагналыг гардуулан өгч баяр хүргэж байна. За хурлан их насны морины уралдаанд түрүүлсэн их насны морины түрүү морины байшагнал мотоцикл 5 сая төгрөгийн байшагналыг гардуулан өгч байна. За мөн хүзүүн мотоцикл 3 сая, айргийн 3 тавьсан их насны морь мотоцикл 1 сая 500 мянган төгрөг, айргийн 4 тавьсан их насны морь 1 сая төгрөг мотоцикл, айргийн 5 уралдсан их насны морь мотоцикл 500 мянган төгрөгийн байшагналыг гардан авч байна. За мөн хурлан азарганы уралдаанд одоо түрүүлж яригдсан азарганы байшагнал мөн адилхан түрүү азарга 5 сая төгрөг мотоцикл, ам хүзүүний азарга мөн одоо мотоцикл 3 сая төгрөг, айргийн 3 уралдсан азарга сая 500 мянган төгрөг мотоцикл, айргийн 4 уралдсан азарга 1 сая төгрөг мотоцикл, айргийн 5 уралдсан азарга 500 мянган төгрөг мөн мотоциклийн байг одоо гардан авсан.